Сайн бацхан уу хүүхдүүд ээ. За өнөөдрийнхөө хичээлд орцгоё. Математикийн сурах хүчгийг дэвтэр ном шугам харандаага бэлдээрэй. Өмнөх хичээлээс эргэн санацгаая. Өмнөх хичээл дээр юу үтсэн бэлээ? Дугуй, диаграм. Өөрөөр хэлбэл бас процент үтсэн дээ. За чацарга нь 50%. Тэгвэл айнс хэдэн хувь байна? 25% байна. За мөн өмнөх ангиудад багнан диаграм үзсэн. Дэлгэцэн дээр нэг ангийн дөрвөн сурагчийн өндрийг багнан диаграмаар харуулсан байна. За хин гэдэг хүүхдүүд байна уу? Амар 135 см. Гэрэл 125 см. Номин 110 см. Тэлмэн 150 см. Хин хамгийн намхан байна уу? Хин хамгийн намхан байна уу? Багнан диаграммасаа харъя. Номин 110 см учраас хамгийн намхан байна. Хин хамгийн өндөр вэ? Тэлмэн хамгийн өндөр байна. Тэлмэн хэдэн сантиметр байлаа? 150 сантиметр байсан. Тэгвэл тэлмэнгийн өсөлтийг хүснэгтээр гаргасан байна. Тэлмэнгийн өсөлтийг хүснэгтээр гаргаж. За тэлмэн 2017 онд 125 сантиметр. 2018 онд 130 сантиметр. 2019 онд 138 сантиметр. 2020 онд 150 см шин. Тэгвэл тэлмэнгийн өсөлтийн хүснэгтийг энийг графикаар харуулж болох уу? Дөрвөн хүүхэд дээр дөрвөн хүүхэд тус тустай гарсан байсан. Тэгвэл тэлмэн дээр яаж дүрстлэх вэ? Тэлмэнгийн өндрийг. А бид нар өмнөх ангиудад пиктограм, багнан диаграм, дугуй диаграмуудыг яасан бэлээ? Үзсэн. Нэгдүгээр ангиас эхлээд пиктограмыг, за тэгээд дугуй диаграмыг өмнөх хичээлээр үзсэн байгаа. Сая бүгдээрээ багнан диаграмыг яасан? Үзлээ. Тэгвэл тэлмэнгийн өсөлтийг өнөөдрийнхөө хичээлээр юугаар дүрслэх нь вэ? Графикаар дүрслэх нь байна. Тэгвэл бидний өнөөдөр үзэх гэж байгаа хичээл маань өгөгдлийг графикаар дүрсэлж болдгийг мэдэж авах нь. Графикаар өгсөн мэдээллийг уншиж тайлбарлан бас хялбар график байгуулах нэ. За тэгвэл бүгдээрээ график байгуулахын өмнө уншъя. За мэдээлэл байна. Цаг агаарын мэдээ. Цаг агаарын мэдээг бид нар тоо мэдээллээр хүснэгтээр өгдөг. Тэгвэл дэлгэцэн дээр цаг агаарын мэдээг өнөөдөр үзэх гэж байгаа графикаар өгсөн байна. За бүгдээрээ өгсөн мэдээллийг уншъя. За график хэвтээ тэнхлэг дээр цагуудыг өгсөн байна. 8 цагт хэдэн хэм байсан байна? 8 цагт цагаа оллоо. 8 цагт 6 хэм байсан байна. Тэгвэл 12 цагт хэдэн хэм байсан байна уу? 12 цагт цагаа оллоо. Цаг маань хэвтээ тэнхлэг дээр байна. Тэгэхээр 12 цагт 12 хэм байна. 14 цагт хэдэн хэм байна? 14 цагт 9 хэм байна. 14 цагт 9 хэм байна. Бүгдээрээ графикийг уншлаа. Тэгвэл дараагийн графикийг уншъя. Уншаад асуултанд хариулна. Хүнсний дэлгүүрт үйлчлүүлэгчдийн тоог графикаар харуулжээ. Хүнсний дэлгүүрт орж үйлчлүүлсэн хүмүүсийн тоог графикаар харуулсан байна. За графикийн хэвтэй тэнхлэг дээр цагуудыг тэмдэглэсэн байна. Босоо тэнхлэгдэр үйлчлүүлэгчдийн тоо байна. За тэгвэл асуултаа уншъя бүгдээрээ. Дэлгүүр 10 цагт нээхэд хідэн үйлчлүүлэгч байсан бэ? Дэлгүүр 10 цагт нээхэд хідэн үйлчлүүлэгч байсан бэ? За бүгдээрээ хэвтээ тэнхлэгээс 10 цагаа олоорой. Хід байсан байна. 2 үйлчлүүлэгч байсан байна. Дараагийн асуултыг сонсъё. За уншаарай. 13 цагт дэлгүүр
хідэн үйлчлүүлэгчтэй болсон бэ. 13 цаг гэсэн учраас хевтэй тэнхлэг дээрээсээ 13 цагаа олоорой. 13 цаг. Хідэн үйлчлүүлэгчтэй болсон байна. 22 үйлчлүүлэгчтэй. Дараагийн асуулт. Хідэн цагт дэлгүүр 5 үйлчлүүлэгчтэй болсон бэ. Тэгэхээр 5 үйлчлүүлэгчээ эхлээ олох нь байна. 5 үйлчлүүлэгч оллоо. Хідэн цаг уу? Арван таван цагт 5 үйлчлүүлэгчтэй болсон байна. За тэгвэл бүгдээрээ график үнсэж юм чи одоо хэлбэр график байгуулъя. Тэгэхээр түрүүний тэлмэнгийн өсөлтийн мэдээллийг ашиглая. График байгуулалт юу анхаарах ёстойг харъя. Графика нэрлэх нь хэвтэй тэнхлэгийн нэр хуваар, босоо тэнхлэгийн нэр хуваар. За тэгээд нэгжийн урт байх нь. График байгуулахын тулд эхлээд яах нь вэ? Хэвтэй босоо тэнхлэг татгах нь ш. За бүгдээрээ дэвтрээ нээгээд графикийн нэр тэлмэнгийн өсөлтийн хүснэгтэн мэдээлэл хэрэгтэй тийм ээ. Тэлмэнгийн өсөлтийн хүснэгтэн мэдээлэл. За та нарт маань дэвтрийн дөрвөлжин шугамтай нүд дэвтрийнхаа нүдийг ашиглана гэсэн үг. Багш нь энийг яг дэвтрийн дөрвөлжин шугамтай нүд гэж ашиглаад за хевтэй тэнхлэгийг татаараа бүдээрээ 5 см эрчим татчихэ. Хевтэй тэнхлэгээ татсан бол одоо юу татах ёстой вэ? Босоо тэнхлэгийг татъя. Хевтэй босоо тэнхлэгээ татна гэсэн тийм ээ. За хевтэй босоо тэнхлэг тасныхаа дараагаар юу тавих ёстой? Хуваар тавих ёстой. Хоёр тэнхлэгийн огтлолц дээр тиг байх хэвээр энд тиг тавьчих тиг. За хевтэй тэнхлэг дээр юуг тавьсан бэлээ? Хугацааг тавьсан. 2017 2018 2019 2020. За бүгдээрээ дэвтэртээ тэмдэглэгээнүүдийг хийх нь вэ шүү. 1-1 сантиметрээр яасан. Хуваасан. Одоо босоо тэнхлэг дээр хуваараа тавина. Босоо тэнхлэгийнхаа хуварыг тиг 20 40 60 80 120 140 160. За бүгдээрээ хуваараа тавиад тоонуудаа бичичээ. За бүгдээрээ та нар өөрсдийнхөө дэвтэр дээрээ хуваариудаа тэмдэглээрэй. За одоо графика байгуулахын тулд тэлмэн 2017 онд хэдэн сантиметр байсан? 125. Цэгээ тэмдэглэе. 2017-оо 120-той яах вэ? Огтлолцуулаад цэгээ тэмдэглэе. 2017 онд 125 см. За 2018 онд 130. 2019 онд 138 см. 2019 онд 138 см. За 2020 онд тэлмэнгийн өндөр хэд болсон бэлээ? 150. За 40-62-ын донд 150. Хялбар график байгуулахын тулд хевтэй босоо тэнхлэгээ татаад тэгээд босоо тэнхлэгийн хуваар хевтэй тэнхлэгийн хуваарыг бичнэ. Тэгээд яг уу огтлолын цэгийг тэмдэглэх нь байна. За дэлгэцэн дээр тэмдэглэсэн цэгийг хараарай зөв тэмдэглэж юу бүгдээрээ. За дэвтэр дээр тэмдэглэсэн цэгүүдээ тэгвэл одоо бүгдээрээ холбох нь байна. Дэвтэр дээр тэмдэглэсэн цэгүүдээ бүгдээрээ холбохоор юу үүсэж байна? Тэлмэнгийн
өсөлтийн график үүсэж байна. За, дэлгэцэн дээр анхаарад хийснээ дахиад нэг шалгая. Тэлмэн 2017 онд 125 см, 2018 онд 130, 2019 онд 138 см, 2020 онд 150. За, эдгээр цэгүүдийн хооронд нь яасан? Шулуунаар холбосон. Тэлмэнгийн өсөлт тасралтгүй яасан байна? Үргэлжилсэн байна. Бид нар хялбар графикийг байгууллаа. За, бодлого бодъё бүгдээрээ. Хүү нэг удаа шүдэ угаахдаа усаа гойжуулаад угаах юм бол 6 литр ус орно. Харин шилэн аяганд хийж угаавал тэг бүхэл 10.5 литр ус орох нэ. За, тэгвэл нэг удаа угаахад тэг бүхэл 10.5 литр, хоёр удаа байхад хэд болох вэ? Бүтээр 10-ын бутархай үйлдэлийг нэмэх үйлдэл үүссэн. Бас үржүүлэх үйлдэлс 1 литр. За, бүгдээрээ дэвтэртээ бичичээ. Нэг удаа угаахад тэг бүхэл 10.5 литр, хоёр дахь угаахад 1 литр, гурав дахьд 1 бүхэл 10.5 литр, дөрөв удаа угаахад 2 литр, тав удаа угаахад 2.5 литр, 6 удаа угаахад хэдэн литр ус орох нь вэ? 3 литр ус орно. Өөрөөр хэлбэл хилмингийн хэмнэлсэн усыг хүснэгтэр харуулсан байна. Одоо графикаар харуулъя бүгдээрээ. За, бүгдээрээ дэвтэртээ мөн айд хэвтээ босоо тэнхлэгээ зурна. Хэвтээ тэнхлэгтээ бүгдээрээ угаасан таваа бичээ. Хэдэн удаа угаасан? Тгээс эхэллээ. Нэг удаа. Хоёр. Гурав. Дөрөв. Тав. 6. 6 см зурчих нь байна, тийм үү? Босоо тэнхлэгээ татъя. 6 см хэрчим татъя. Мөн 1 см-ээр хувааж. 1 литр, 2 литр, 3 литр, 4 литр. Хэдэн удаа угаасан давтамжийн тоог хэвтээ тэнхлэгээр тэмдэглэсэн. А, босоо тэнхлэг дээр хэдэн литр ус сэргэлхийг тэмдэглэсэн? 1 см-ээр. За, нэг удаа угаахад хэдэн литр ус орно гэлээ? Усаа гойжуулахгүй яаж угаана гэсэн? Шилэн аяганд хийж угаана гэсэн. Нэг удаа угаахад тэг бүхэл 10.5 литр ус гэсэн ш. Тэг бүхэл 10.5 маань энэ. Тэгэхээр нэг удаа угаахад тэг бүхэл 10.5 литр ус. Бүдэрэг дэвтэртээ дагаад хийж байгаа үсттэй. За, хоёр удаа болохоор хоёр удаа угаахад хэд гэсэн? 1 литр. Бүгдээрээ огтлын цэгөө тэмдэглэн тийм ээ. Нэг удаа угаахад тэг бүхэл 10.5, хоёр удаа угаахад 1 литр. За, гурван удаа угаахад хэд болох вэ? 1 бүхэл 10.5 литр. Дөрөв удаа угаахад 2 литр. Тав удаа угаахад 2.5 литр. Тэгвэл 6 удаа угаахад 3 литр ус орхоно ш. 6 удаа угаахад 3 литр ус орхоно. За, бүгдээрээ хараа эхлээснэ. 1 удаа угаахад 1.5 литр ус. 2 удаа угаахад 1 литр. 3 удаа угаахад 1.5 литр. 4 удаа угаахад хэдэн литр вэ? Босоо тэнхлэгтэр литрийн хэмжээг бичсэн байгаа. 2 литр. За, энэ босоо тэнхлэгтэр бид нар нэр бичиж гэвэл юу байх нь вэ? Усны хэмжээ байх нь. За, одоо графика байгуулахын тулд яах вэ? Огтлолын цэгүүдээ холбоно. За, цэгүүдээ хооронд нь шулуунаар тгээс эхлээ холбоё шүү. За, бүгдээрээ дэвтэртээ хийснийгаа шалгая. За, дэлгэц рүү анхаараарай. Нэг байхад хэд гисэн?
тэг бүхэл 1.5 2 байхад 1 литр 3 удаа угаахад 1.5 4 5 6 За бүгдээрээ цэгүүдээ шалгаараа дэвтэр дээрхээ. За тэг байхад хэд вэ гэлээ? Тэг учраас шулуунаа тэгээс эхлээд холбоо. За нэг мэдээлэл сонсё бүгдээрээ. Дэлхийд усны нөөцөөрөө бага 145 улс байдгийн 121-т нь Монгол улс ордог юм байна шүү. Ус туслаар гойчход, туслаар ус гойчход хоногт 28.8 литр ус. Сард 864 литр ус, жилд 10.3 тонн ус алддаг байна. Иймээс усаа хэмнэж зөв зөвхөстэй хэрэглэж хэвшцгээе. Тэгвэл бүгдээ дараагийнхан бодлогыг хэмнсэн усан дээрээ бодъё. За, орон сууцанд 1 литр усыг 200 төгрөгөөр авдаг. Тэгвэл 6 угаалтар хэмнсэн усаа 33 литр ус болох нь хэдэн төгрөг болохыг үзье. За, дараагийн бодлогыг бодъё. Хүснэгтэр өгсөн байна. 1 удаа угаахад 5.5 литр ус яах вэ? Хэрэглэх үү, хэмнэх үү? Хэмнэн. Тэгвэл 4 удаа угаахад хэдэн литр ус хэмнэх нь вэ? 22 литр ус хэмнэх нь биш. Тэгвэл энэ 22 литр ус маань хэдэн төгрөг болохыг? Харин 1 литр усаа хэдэн төгрөгөөр бодох вэ? 200 төгрөгөөр. 22 литр ус маань хэдэн төгрөгтэй тэнцвэ вэ гэвэл 4400 төгрөг хэмнэх нэ. За, тэгвэл энийг бүгдээрээ графикаас уншъя. За, дараагийн бодлогыг бодъё. 5 дугаар ангийн сурагчид 100 кг хаягдл цаас цуглуулан тушаажээ. 1 кг хаягдл цаас 200 төгрөгийн үнэтэй бол хэдэн төгрөгтэй болсон бэ? Өснөгтэр харъя. 10 кг-ыг цуглуулахад хэдэн төгрөг болж байна? 2000 төгрөг. 20 кг нь 4000 төгрөг. 50 кг нь 10000 төгрөг. Хэдэн килограмм цаас цуглуулсан бэлээ? 100 кг-ыг цуглуулсан. Тэгвэл хэдэн төгрөгтэй болсон байна? 20000 төгрөгтэй болсон байна. За, энийг графикаар дүсэлж харуулсан байна. Босоо тэнхлэг дээр юу байна? Үн, хэвтэй тэнхлэг дээр химжээ нөх нь байна. Химжээгээ юугаар илэрхийллээ? Килограммаар илэрхийлсэн. За, бүгдээрээ графикаа уншъя. 10 кг-ыг цуглуулахад 2000 төгрөгтэй болсон байна. 20 кг-ыг цуглуулахад 4000. Босоо тэнхлэгийн 5000-аас яасан? Доогуур. За, энэ тэгвэл 100 кг-ыг цуглуулахад хэдэн төгрөгтэй болсон байна? 20000 төгрөгтэй болсон байна. Графикаас уншиж чадж гэнэ үү? За, дараагийн бодлогыг уншъя. Дугуйтай хүн 1 цагт 10 км явсан бол 2 цагт, 3 цагт, 4 цагт, 5 цагт хэдэн км зам туулсан бэ гэж байна. За, энийг бүгдээрээ графикийн дэвтэртэй байгуулъя. Тийм учраас хүснэгтийн татай, үснэгтийн бичиж авъя. 2 цагт 20 км, 3 цагт 30 км, 4 цагт 40 км, 5 цагт 50 км явсан. За, бүгдээрээ бас юу графика байгуулахын тулд юу хэрэгтэй вэ? Тэнхлэгээ байгуулна. За, бүгдээрээ тэнхлэгээ байгуулахын тулд 5 см татай, 5 см тэнхлэгээ татаад хэвтэй тэнхлэгийнхаа яасан нэрийг явсан цаг, 1 цаг, 2 цаг, 3, 4, 5 цагт явсан цагаа тэмдэглэсэн. Босоо тэнхлэг дээрээ туулсан замыг, дугуйчны туулсан замыг тэмдэглэе. Одоо цэгээ олно, тийм ээ? 1 цагт хэдэн км явна гэсэн дугуйчин? 1 цагт 10 км. 1 цагт 10 км. 2 цагт хэд болох вэ? 2 цагт 20 км. 3 цагт 30 км. 4 цагт 40 км. За, бүгдээрээ тэмдэглээрэй.
5 цагт хэдэн километр явах уу? 5 цагт 50 км явах. Одоо тэмдэглэсэн цэгүүдэд яах ёстой? Тэмдэглэсэн цэгүүдэд холбоно. Хөдлөөг яваагүй байхдаа тэг байх учраас тгээс эхлээд чигээ холбохоор дугуйчны явсан юу гарч ийн? Дугуйтай хүний явсан зам явалт гарч ийн. Бид тэгвэл өнөөдрийнхөө хичээлээр графикаар дүрсэлсэн өгөгдөл мэдээллийг уншиж тайлбарлсан. Жишээ нь юунд дээр тайлбарлаа? Цаг агаарын мэдээ, дэлгүүрт үйлчлүүлэгчдийн өгөгдлөөр графикийг уншсан. А мөн яасан? Хялбар графикийг дүрсэлсэн. Усны хэмжээ, хаягдлын цаас, хөдөлгөөний бодлого дээр хялбар графикийг байгуулсан. Тэгвэл цаг агаарын хэмжээ, үргэлжлэх хугацаа, он тоолол, хурд зэрэг өгөгдлийг графикаар дүрсэлдэг юм байна. Бас нөгөө талаараа юу вэ? Нэг хэмжигдэхүүн нь нөгөө хэмжигдэхүүнээс хамаарч байгаа хамаарлыг графикаар дүрсэлж болдог юм байна. За, гэрийнхэн даалгаврт нэг өдрийн цаг агаарын мэдээг цаг цагаар бол цаг цагаар өглөө босохдоо өдөр 4 удаа тэмдэглээд график байгуулж болно. Цаг цагаар мэдэж чадахгүй байвал 5 өдрийн цаг агаарын мэдээгээр график байгуулаарай. Хичээлдээ идэвхтэй оролцсонд баярлалаа.